За үзэгч та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Сошиал нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт маань маш сонирхолтой зочид маань хүрэлцэн ирсэн байна. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг бол нэлээд сонирхолтой, сүүлийн үед бол сошиал захин сүлжээнд маш ихээр яригдж байгаа ковидын өмнөх бизнес, ковидын дараах бизнес, ер нь одоо бизнесийн орчин ямар байгаа юм бэ? Энэ талаар ярилцахаар зочтой урьлаа. Ингээд K50 дэлгүүрийн үүсгэн байгуулагч Мөнх Эрдэнэ. За, Solution Management компани захирал Улан. За, улс төрч бизнесмен манай хуур ах, одоо ир ах маань ирсэн байна. За, Фотон гармент дэлгүүрийн захирал бас миний одоо найз Бонжи ирсэн байна. Энэ нэрийг хүмүүс маш сайн мэднэ. Мэдээж манай модератор их баяр. За, ингэ нэвтрүүлгийг эхлүүлэх бас айгуу тийм хүндрэлтэй байдаг. Айгуу олон хүмүүсийн нэрийг дараалж хэлэх. Манай нэвтрүүлэгч бас олон зочдтой. Нэвтрүүлгийнхаа одоо эхний асуултыг өөрөөс ч эхлэмээр санагдаж байна. Яг тэр танай дэлгүүр чинь бол одоо залуучуудын хамгийн их сонирхдаг одоо орчин цагийн одоо энэ пүүз, за тэрний соёл дагалдах хэрэгслүүд ингээд байдаг. Тэгээ би сүүлд харсан танах аппликейшнтай болж байгаа юм байна, тий? Аппликейшн чинь нээлттэй хийсэн үү? За, ер нь яагаад аппликейшн нээчихв? Ковидын үед одоо ингээд хүмүүс дэлгүүрт ирэх нь багассан уу? Тийм учраас энэ захин орчинд худалдаа аж эхэлв үү гэдэг ингээд ийм олон асуултыг асууя. Юу олон юм асуудаг. Маш их асууж хэлж чадварыг урдсан. За, юуны өмнө өнөөдөр 11 цаг үед манай тамираа залгаад за. Юу ярих гэж байгаа юм бэ? Нэвтрүүлэгт ороод гачээ гээд тэггүй тэгээд өрсөн их хоёр болон Давка хоёртой маш их баярлалаа. Давка хоёр бол нэлээд хэдэн жилийн өмнөөс баг хоёулаа чинь 6 бизнес хийсэн шүү дээ. Тийм шүү дээ. Нөгөө Black Star-аас эхлүүлэл ингээд ерөөхдөө холбоо сүлбэтэй явж исэн болохоор би бол Давка бол аягүй сайн мэднэ. Аяг хоёроо сүлд ичнээ мэддэг болсон тий. За, тоортой ямарсан маш их баярлалаа. За, ковид одоо чинь энэ чинь 3 сарын 2-нд манай Монгол чинь хилээ хаасан шүү дээ. Хилээ хаагаал ингээл нөгөө нэг асуудлууд ингээд эхнээсээ гарч ирсэн тийм үү. Тэрнээс өмнө бид нар чинь All Star болоод манай бизнес чинь өөрөө ингээд MBA, Монголын сагсан мөн ингээд бүх юмтай ингээд холбоотой явдаг. Биднээсээ одоо чинь нийт зарж байгаа пүүзнүүдийн 60% нь ерөөдөө заалны пүүзж байд юм те. Ийм байдаг учраас биднээс All Star-аар гарсан бүх хотын тоглолтод зориулагдсан тэр одоо чинь X классыг те гой пүүзнүүдийг авчираад бас Монгол залуучуудтай шууд хүрэх тийм зорилготой ажиллаж исэн. Тэгээ нөгөө 2 сарын 20-нд нөгөө хэдэн пүүзээ аваад явуулсан чинь 3 сарын 2-нд хил хаагаа зарим газраас ачаа тээврүүд ингээд саатсан. Одоо зарим нь одоо чинь өнөөдрийг хүртэл ингээд 3 сар болчиход тахт ирээгүй. Тиймэрхүү юмнууд байгаа л да. Гэхдээ эсвэргээрээ чинь ийм асуудал гарлаа гэхэд ямар ч юм дээр угаасаа нэг хаалга хаагдж хахад буцаагаад нэг хаалга нэгдэж идэг. Магадгүй те 3-4 хаалга ч юм шинээр ингэ нэгдэж идэг учраас залуу хүмүүс ч ингээд ямар нэг юм эрэлхийлээд ингэ явж байгаа ч учир нь олддог шүү дээ. Тийм учраас бас ингээд ямар нэгэн байдлаар биднүүсийн бизнест нэг ямар нэгэн сорилт болж байгаа юм л гэж бодож байна. Бас нэг талаасаа энийг эргээр бас хүлээж авах нь зүг юм л гэж харсан. Бараа татаа авалтал одоо юм. Тийм, бараа татаа авалтал ерөөдөө хөнгөцсөн. Бид нар чинь ингээд нэг 7-8 улсаас авдаг гэсэн. Одоо бол 1 2 ч юм уу те 3 гэсэн улсуудаас л ингэж авч байгаа. Ерөнхийдөө бол барааны таталт, дээрэс нь барааны одоо сонголт байна шүү дээ. Тэр бол ямар нэгэн байдлаар багассан хэдий ч бид нар одоо яаж иж хагаад цуг хамтарч ажиллаж байгаа хүмүүсийгээ бүгдийн цалинтай тий. Ямар нэгэн байдлаар бизнесээ доголдуулчих юм шиг. Ямар ч үсэн ашиг харддаг юм ахэд үйл ажиллагаагаа ингээ байнгын барьж явах зорилготойгоор ингээ явж байгаа. Тиймэрхүү байдал руу шилжиж байна. Энд чинь одоо ковид гарсан, энэ чинь ковид ч одоо айгүй сони шинэ юм болчиход байгаа шүү дээ. Айгүй гинтэл гараад ирчихсэн. Дэлхийд дахин шинээр л байна л да. Яг 2009-10 онд намайг Японд байхад би чинь Японд 10 хэдэн жил болсон шүү дээ. Японд байхад чинь 9-10 онд нөгөө Эндака гэдэг йений нөгөө ханш нь өсгөд мөдлөө $1 доллартай 76-77 тэнцэжсэн тухайд. Тэр үед ингээ худалдаа авалт бүх юм ингээ буураад, мяараад, бодоо болоод ирж явах цагт энэ Абэсан чинь гарч ирсэн шүү дээ. Тэгээ гарч ирэнгүүтлээ нөгөө нөхөрч яасан гэхээр оюутнуудаа бүх хүмүүстэй чинь 50,000 ч гэмтэй одоо Монгол мөнгөөр нэг доллар оруулах нэг $500 ч юм уу тий. $300, $200 гэдэг хүмүүстэй ингээд өгөөд буцаагаад худалдаа авалтыг сэргээгээд йенийг буцаагаад ханшийн буулгаад, унгаагаад буцаагаад $1 120 хүргээд тэгээ Toyota Японы одоо тэр жижиг зүүн бизнес эрхлэгчдийн бүгдийг аварч исэн байхгүй. Тэгсэн чинь сая өчтөр би Арираны мэдээ харж илаа л да. Тэгсэн чинь яасан гэсэн чинь Арираны мэдэн дээр ийм ярьж байгаа. Ерөнхийдөө юу яаж юм штэ. Энэ 6 сарын чинь бүүнд юу яаж юм штэ те.
бүгд нь ингээд худалдаа авалт бүх юмаа сейл хийгээд онлайн дээр бүгдэн дээр нь купон гарга. Дэлгүүрүүдэд бүгдийг хямдруул. Тэнгүүтлээ Солонгосын эдийн засаг тэр санхүүгийн яам гэдэг байгаа шүү дээ. Тэр чин шууд 450 сая доллар машиныхаа компаниасаа шууд худалдаа авалт бүтэн хийгээд компаниа дэмжиж ч юм уу тийм. Иймэрхүү байдлаар ингэж худалдаа авалтыг сэргээх юм бүр аян зарлаад бүтэн сарын хугацаанд бүх юмаа хямдруулаад та нар хямдруулаад зар ямар нэгэн байдлаар эргэлт үүсгэх. Энэ чинь ингээд нэг айгүй тийм сони юм пандемик юм болчихж байгаа шүү дээ. Тэр чинь юм бол тийм болохоор тэрийг алга болгохын тулд ямар нэгэн байдлаар юмыг хөдөлгөөнд оруулахын тулд айгүй зөв алхмыг хийж эхэлж байгаа Солонгос. Одоо танай дэлгүүрийн худалдаа авалт юу ямар хөө вэ? Яг манай үуч бас их ерөнхий яриад бас шийдэлтэй нь ярьдаг юм биш хариултдаг юм. Ер нь дэлгүүр чи яг ямар байгаа вэ? Солонгос яваа. Манай дэлгүүр бол ерөөдөө одоо нэг Монголын пүүзний одоо оригинал пүүзний зах зээл байгаа шүү дээ. Тэрний нэг 15-аас 20% л барьд юм шиг ер нь судалгаа бас том хөлт шүү дээ. Тэгээ яг ерөөдөө бол унахын үед унсан. Гэхдээ бид нар ямар нэгэн байдлаар гарахын тулд одоо худалдаа авалтаа байнгын барихын тулд би ч нөгөө урд нь сая ярьж байсан шүү дээ 2010 онд нэг асуудалтай бас нэг тулж исэн болохоор тэндээсээ бас нэг жоох юм харсан. Тийм болохоор яаж иж хагаад бараагаа артлынхаа нийлүүлэлтийг хийгээд яа. Бид нар чинь All Star бүүзэн дээр ингээд зогсоодсон 1000 хэдэн зуун бүүз ингээд гатсан байгаа байхгүй. Гэхдээ цаана дахиад боломжоо ашиглаад бид нар ингээд ерөнхийдөө явуулаад байгаа. Одоо хүмүүс e-commerce маш сайн байна гэж яриад байгаа. Танай аппликейшн ажиллаж байгаа юу? Эхэлсэн үү? Манай аппликейшн бол ерөнхийдөө болов байгаа. Одоо нэг 7-10 дээр апплод хийдэн. Тэр нь болохоор бид нар нөгөө нэг худалдаа авалт гэхээс илүүтэйгээр урамшууллын системийг илүү хий. Энэ нөгөө ковидтэй холбоотойгоор худалдаа авалтыг хүмүүст хийлгүүлж тулд тийм эхний ээлжинд бид нэр урамшууллыг хийх хэрэгтэй тийм үү. Тэрний дараа бид нэр хүмүүсээс худалдаа авалт хийгээч гэж гуйх хэрэгтэй болчиход байгаа. Тийм учраас бид нэр хийгээ явж. Та хоёр маань одоо хамт нөгөө нэг байрладаг учраас та хоёрын бизнес их гоё хосолдог байх гэж бодоод байгаа. Нэг байрна да. Тэгээ нэг нь хосол авч явангууд нөгөө хүн зоо доороос нэг пүүз мүү заавал. Хослол дээр пүүз өмсч болоод ах шүү Тийм дээ. Бага. Болж байгаа. За тэгэхээр дараагийн асуултаа Үнжигээс асуучих. Танай бизнес ямар вэ? За манайх бол мэдээж COVID-19 гэдэг бол ер нь бизнес их ч юм уу юу ч нэг учиргүй ялгаад байхгүй байх шүү. Тэгээд бүгдээрээ л ялгаагүй унаад л те. Яг зүгээр ярианы өмнө сонсож байгаа хулангийн бизнес бол харьцангуй тэрний эсрэг байх шиг байна л да. Үндсэн ер нь бол бүх маасаараа л ер нь унаад байгаа шүү дээ. Яг би зүгээр ингэж хараад. Бид нар ч нөгөө өөрснөө бас залуу хүмүүс тэгэл айгүй их тийм үлсгэлэн байгаа шүү дээ одоо. Тийм шүү дээ. Ямар ч юм дээр нь маш үлсгэлэн байгаа те. Тэгэхээр энэ үлсгэлэн нэг юм бизнесийн үлсгэлэн зангаа ашиглаад зөвөр менежментийг хийж чадах юм бол магадгүй энэ маань боломж болж бас харагдаад байгаа байхгүй бизнесийн хувьд. Тэгээ бизнес чи өөрөө бол тэр чигээрэл одоо мэдрэмж шүү дээ. Тэгэхээр энэ мэдрэмжээ одоо зөвөр ашиглаад ингэж явах юм бол магадгүй бизнесмен эерэг тийшээгээ бас гой болох боломж байгаа юм шиг харагдаад байна. Яг манай бизнесийн одоо салбарын хувьд бол харьцангуй гайгүй байна. Нэг учиргүй бол нэг унаад байсан юм бол байхгүй. Тэгэхээр дагвал бидний одоо ер нь бол гэхдээ ямар ч бизнесмэнүүд бол одоо хамгийн үндсэн том зорилго бол ажилчдаа ямар ч үсэн цалингаар нь таслахгүй байх тийм. Албан байгуулалт шүү дээ. Ерөөсөө яг тийм л зорилготойгоор л ажиллахаас өөр арга алга. Түүнээс одоо нэг ашиг орлого маань мэдээж би энэ бизнесийг хийж байхад 2020 оны 21 оны таргетыг өөртөө зооцсон байгаа шүү дээ. Би одоо тийм төлөвлөгөөтэй тийм одоо орлого ашигтай ажиллана гэсэн тэр төлөвлөгөөнд мэдээж хүрэхгүй байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо тэр төлөвлөгөөг бид нэр өөрчлөөд хамгийн ихний ээлжинд ажилчтай ажлын байраар хангацсан энэ ажилчдыгаа ямар ч байсан нэг зовоохгүй юм шиг тий. Цалингийн цаг тухай үед нь тавиал явъя гэсэн нэг юм л явж ин да. За би одоо ирэх хамгийн сүүлд нь үзэл бодлоо сонсон шүү. Ягаад тэгэхээр одоо ирэх чинь нөгөө нэг бизнесмен хүний хувьд бол эдийн засгийн ямар олон ямар янз бүрийн юм дээр даван туулжсан учраас бидний үнцгийг яаж таамаглахыг харъя. За хулангийн хувьд миний хувьд болохоор яг COVID-19-с өмнө бол нэлээд зөрөгтэй төлөвлөгөө гаргахтаа ч гэсэн ингээд дандаа юм юу гэдэг төрийн болон тий хувийн хвшлийн топ компаниуд дээр төлөвлөгөө гаргацсан. Тэгээ хаантан листээ бүр гаргаад тий тэгээ холбогдсон айл ингээ 19 оны эхээс бүр ингээ ажилласан.
20 оны сүүл гэхэд гэрээ контракт тодорхой болсон. Ерөнхийдөө 20 оны эхийг бол бид нар маш том дүр зургаар харцсан гадаа зах зээл рүү те ийм зүйл хийн одоо нийт ажилтнуудаа сургаж хөгжүүлнэ гэл ингээд төлөвлөсөн байсан чинь яг шинэ он гараад яг нөгөө ковид-19-тэй холбоотой яг нөхцөл байдал үүсч эхэлсэн. За тэгээд яг ажил олгогчийн хувьд бол яг нөгөө хамгийн нэгдүгээр асуудал нь ажилтнуудын цалин тий одоо бидний чинь хамгийн чухал одоо зүйл чинь сургалт хөгжил байдаг тий нөгөө байгууллагын соёлд нийцүүлж нөгөө хүмүүсээ сонгон шалгаруулж аавна авсан хүмүүсээ сургаж хөгжүүлнэ тий маш их зардал орсон байгаа. Тэгээд нөгөө хүмүүсээ алдна гэдэг бол өөрөө компанид маш нөгөө юм том эрсдэл учирж байгаа. Нэгдүгээр ажилтнуудын цалин, за хоёрт нөгөө түрээсийн асуудал тий түрээсийн асуудал. За би яах вэ гэд ажил олгогч бол яг өөрийгөө хойш тавьдаг тий. Яг ингээд ер нь бол 2 сарын хугацаанд нөгөө миний хувьд ч нэлээд нэг жоохон юм паникнд орсон тий. Нөгөө эсрэгээр одоо манай клиентуудын хувьд ч гэсэн тий зөвлөгөөлчлөгээ авах гэж байгаа байгууллагуудын хувьд ч гэсэн яах юм бол гэсэн нэг мэргэлзээтэйгээр ер нь бол зогссон. 2 сарын хугацаанд бол зогссон. За тэгээд зогсоод яг бидний хувьд болохоор яасан бэ гэхээр за энэ бол ингээд нэг удаан үргэлжлэхгүй бах. За магадгүй удаан үргэлжилсэн ч гэсэн бидний хувьд яг ийм нэг эрсдэлтэй ч юм уу санхүүгийн хувьд эрсдэл орох нь бага байж магадгүй. Ягаад тэгэхээр бүх зүйл онлайн платформ руу шилжиж байгаа тий. Бүх зүйл одоо яг онлайн сошиал орчинд хүн зурагтаар кино үзэхээс илүү утсаа бариад кино үздэг болсон байна тий. Тэгэхээр бид нар энэ орчинд яаж дасан зохицож ажиллах вэ гэд нэг талаасаа боломж юм шигээр ашигласан. Тэгээ байгууллагын хувьд бол нөгөө сургалтын контентуудаа бид нар чинь ингээ онлайн орчинд хийх танхимын сургалт хийх хоёр ч өөр. Танхимын сургалт бол нүүрээ хараад нөгөө ай контакт хийгээтэй ойлгож ийн үгүй юу те. Тэгээд нөгөө воркшоп ингээд нөгөө даалгаврууд өгөөд ажилуулад ингээд багаар нь болгоод ажилуулдаг байсан бол онлайн орчинд хийн гэхээр хинч дуурахгүй те хинч сонсоод байгаа нь мэддэхгүй те. Иймэрхүү байдалд ингээд бидний сургалтын контент арга барил хүртэл өөрчлөгдөж байгаа байхгүй. Ер нь бол судалгаа гарсан юм байл л дээ. Сошиал орчинд эхний 14 секунд хүний анхаарлыг татаж чадахгүй бол түүнээс тааш юус анхаарал татах юмш боломжгүй гэсэн юм судалгаа гарсан юм байл л дээ. Тэгэхээр бидний сургалтын контент хүртэл нөгөө чанарчаад өөрчлөгдөж эхэлж байгаа байхгүй. Тэгээ 2 сарын дараанаас бол Монголын бизнесийн байгууллагууд одоо яг ингээд төрийн болон хувийн хвшлийн одоо бүхэл байгууллагууд ер нь бол аюу хурдан тасан зогцсон. Тэр нь бол ингээд маш гайхалтай байсан, аюу баяртай байсан бидний хувьд. Хурдан тасан зогцоод за онлайнаар ч хамаагүй сургалтуудаа авч эхлэе гэд. Тэгээ бидний хувьд бол одоо яг хямралын үед бол манай бизнес бол маш ингээд эргээрээ хөгжиж байна. Тэгээ онлайн суурьтай болж байна манайх. Тэгээ бид нар заавал одоо 5-7 яваал те. Заавал одоо 500 600 700 км-ийг туулж очиж сургалтаа хийгээд даалгавраа шалгаад те одоо зөвлөгөөгөө өгөөд буцаж ирээ дахиад бизнесээ хөгжүүлэх ийм нөгөө цаг хугацааны хувьд ийм алдагдaltaгүй болж эхэлсэн. Илүү түргэн шуурхай дээрээс нь бүр илүү нөгөө яг одоо илүү хурж ажиллаж байгаа. Те ягаад тэгэхээр хүн ингээд танхимын сургалт хийхээр магадгүй ингээд шилэн хааны цаана хүн явахаар ингээд хараад анхаарал суулгах ч юм уу те сошиал орчинд бүгд чихвч зүгээд ч юм уу те ингээд орохлоор айгүй анхаарал төвлөрөх чадвар нь айгүй сайн байлээ л те. Тэгээ бидний хувьд бол одоо нөгөө айгүй гоё дата мэдэн борлуулалтад дийлэхгүй маш одоо өндөр борлуулалттай тэгээд окей сайн ажиллаж байгаа. За тэгээд өнгөрсөн хугацаанд бид цагдаагийн ерхий газрын мөрдөн байцаах албан дээр байгууллагын соёлын хөтөлбөр хэрэгжүүлсэн. Тэгээд амжилттай хэрэгжсэн. За тэгээд түүнээс одоо улбаалаад одоо Монголын нийт 12 мянган цагдаа дээр бид нар бас ингээд хувийн хөгжилтэй холбоотой сургалт хийх одоо тэгээд зөвлөгөөлчлөгээ хийж байгаа. За Монголд анх удаага 5 стандартын зөвлөгөөлчлөгээ нэвтрүүлэн ажиллах гэрээгээ хийсэн байна. За тэгээ бидний хувьд бол нөгөө ер нь бол яг бизнес эрхлэгч нартай уулзлаараа юу гэж хэлэх гээд байна гэхээр ямар нэгэн одоо зүйлдээ одоо орчин дасан зохицох айгу тийм чадвартай байх хэрэгтэй юм байна. За мөн дасан зохиц одоо энэ альва эрсдлийг одоо тооцоолоод те түүнд одоо авах хариу арга хэмжээ бас тодорхой байх хэрэгтэй юм шиг байна те. Дээрэс нь нөгөө бид нар айгүй олон жил ярьж байсан шүү те. Одоо шавь төвтэй одоо сургалт ч юм уу те онлайн платформ болж ийн гэл болохгүй зүйл байхгүй те. Заавал нүүрээ хараад сургалт хийгээд те яг одоо те шаардлагагүйгээр онлайн орчинд гэсэн бид нар бизнесээ хөгжүүлэх боломжтой юм байна. Тэгэхээр ямар нэгэн эрсдэл гарч ирэхийг тооцоолоогүй байсан ч гэсэн тухайн нөхцөл байдал хурдан хувирдаг арга хэмжээ авч чадах юм бол ямар ч бизнес ер нь бол ингээд эрсдэл орох нь бас магадгүй те бага байж магадгүй. Тэгээд мөн нөгөө хийх гэж байгаа одоо хүнд бол одоо юу гэдэг те шалтгаан бол нэг тийм юу чухал биш байдаг штэ. Хийхгүй хүнд л шалтгаан их байдаг юм шиг санагдаад байгаа. Ер нь тэгэхээр саяхан ярьсны чинь ингээ харахаар байгууллагууд бол нэг амар шоконд орохгүйгээр хурдан гараад дээрээс нь энэ цаг хугацааг ашиглаад өөрсдийнхөө одоо ажилтнуудаа хөгжүүлж хувь хүний сургалтын ажилтны байгууллагын сургалт авч ийн гэж ойлгож байна. Тий. Яг энэ нөхцөл байдалд нөгөө бид нар одоо юу гэдэг завтай байна. Тэ зарим байгууллага бид нар одоо ингээ боломжтой байна. Тэ. Тэгэхээр яг энэ үедээ одоо бид нар тохироод яг бизнесээ хөгжүүлээд авчээ.
гэдэг ийм байгууллагууд айгүй олон байгаад маш их баяртай байна. Бизнес эрхлэгч нартай бол маш баяртай байгаа. Өөр ах юм маань 50 лах ярьлаа. Та юу гэж бодож байна? Тэгэхээр та хэд бол чухал сэдвүүдийг ярьж шít өөр өөрийнхөө одоо яг чиглэлээр тийм ээ. Тэр бол энэ ковидын өмнөх үед бол Монголын эдийн засаг бол өсөлттэй байсан тийм үү? Өнгөрсөн 2019 онд манай эдийн засаг чинь 7.6%, тийм ээ? Хөөжин 16 онтой харьцуулах юм бол бүр 7% ингээд өссөн маш гоё үзүүлэлттэй болж ирж исэн боловч 2020 он гараад бол үнэхээр одоо дэлхийд дахинд үл үзэгдэгч вирус гарч ирж бүх юмыг бол одоо destroy тэ нураас тэ бүх хүмүүс бол одоо хүн тэгээд дэлхий өөрөө шоконд орсон. Дэлхийн эдийн засаг өөрөө шоконд орсон. Тэгэхээр энэ шок энэ пандемикийн үеийг бол одоо цар тахлын үеийг бол одоо шокийн үе, а дараагийнх нь үе нь бол одоо тэр шокноос яаж гарах уу гэдэг нь бол шок гэдэг нь бол одоо том утгаар нь хэлж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Эдийн засаг шоконд орсон, хүмүүс иргэд бүх одоо дэлхийн хөдөлгөөн бүх юм бол одоо шоконд орсон учраас бол энэ юунд бол өртөөгөө орон бол байхгүй тийм. Гэхдээ Монгол улс бол энэ вирусыг дотоодоо алдаагүй дэлхийн одоо цорын ганц улс. Тийм учраас та хэд юм гоё зөрөгтэй яриад байгаа байхгүй юу? Нэг талаас тийм ээ? Нэг талаас. Бид нар хэдийгээр одоо импортоор орж ирж байгаа ч тэрийгээ бол сайн хязгаарлаад одоо имчилгээ бол сайн явагдаж штэ. Тийм учраас дотоодоо алдаагүй гэж юм бол ер нь бол дотоодын энэ эдийн засгийн орчин бол одоо сэргэх манад энэ хэвээрээ ингээд бид нар дотоодоо алдахгүй хадгалаад байгаад ах юм бол манай эдийн засаг бол сэргэх ийм боломж нь бол байгаа тийм ээ. Зүгээр гисэн хэдий ч нэг хэдэн тоо би заашгүй хэлэхгүй бол болохгүй. Ягаад гэвэл 20 оны одоо 1-р үеэлд Монгол улсын эдийн засаг өмнөх үеийнхээс бол 10.7% бууссан. Эдийн засаг маань тийм ээ. 19 онд одоо 1-р үеэлд 3.5 их 80 төгрөгийн одоо дотоодын нийтийн төгрөгийн борлуулалт байсан бол 20 оны 1-р үеэлд бол 3.1 зөрүү нь 372.2 тэрбум төгрөгийг бид нар бол 1-р үеэлдээ алдсан. 2-р үеэл бол одоо 6 сарын 30-наар гарна шүү дээ. Тэгэхээр бол уул уурхайн салбарын энэ одоо 10%-ийн 10.7% чинь дотор нь ингээ үүсэх юм бол 7.6 нь уул уурхайн салбар байхгүй юу? Тийм ээ. А тэгээд дараа нь бөөний уулын жижиглэн худалдаа 1.3 тээвэр агуулах гэдэг одоо нөгөө юм чинь бол бас ингээд хасах 2.1-ээр унтсан байгаа учраас энэ тоонуудыг бол бид нэр харахгүй бол болохгүй. Энэ бол бидний нөгөө эдийн засаг шоконд орсон үеийн одоо яг одоо үр дүн одоо гарч ирж шээ 1-р улирал. Одоо 2-р улирал дуусна. 3-р улирал ямар хэлбэрээр үргэлжлэх үү гэдгийг бол залуучууд бол ингээд маш зөв одоо эергээр харж шээ. Тухайн одоо онлайн худалдаа хийдэг пүүзний худалдаа шинэ пүүзүүд бол одоо дэлхийд даяар гарч ин тэ сая Леброн 17 гарлаа шүү дээ. Тийм 10 сүүлд гарсан тэ. Уже манай худалдаанд ороод ирсэн байна. Леброн 17 өнгөөр ороод ирсэн. Гэх мэтлэн тийм ээ. Сургалтууд сэрэгцсэн. Одоо онлайн сургалтууд сэрэгцсэн. Ихэнх сая томоохон аж ахуй нэгжүүд, томоохон одоо хувьцаат компаниудын хурлуудыг бид нар зохион байгуулахад ингээл 1000 хүнийг ингээд суулгаад хувьцаа эзэмшигчтэй цуглуулаад 100000 хувьцаа эзэмшигчтэй ард санхүүгийн нэгтлэгч юм бол одоо том заал худалдаж авч байгаа л өдөржин одоо бүх хувьцаа эзэмшигчтэй хурлаа хийдэг байсан байхгүй юу? Тор брошюр тараагаад тийм брошюр гаргаад маш их зардал өндөрлөө тийм. Тэгэхэд бол сая ерөөсөө ингээд онлайнаар ингээд хурлыг бол маш бага зардлаар зөвхөн одоо дамжуулах станц одоо крүүгийн л одоо зардал мөнгө гарсан. Гэсэн хэдий ч бүх хүмүүстээ бол хурлаа хүргэсэн, хуулийн дагуу одоо хувьцаа эзэмшигчтэйгээ хурлыг хийсэн. Дээрээс нь тэр хурлын шийдвэрээр хувьцаа эзэмшигчтэй одоо ашигаа тараасан. 19 оныхаа үйл ажиллагааны ашгийг, хувьцааныхаа ашгийг бол бүх хүмүүстээ бол олгосон. Ингээд компаниуд бол өөрөө энэ нөгөө эдийн засгийнхаа нөхцөл байдал орчиндөө ингээд зохицоод ингээд бас хэмнэлт яваад байгаа цаана. Дараагийн асуудал нь шокноос гарах асуудал эдийн засаг. Тэрийг харин одоо ямар хэлбэрээр гарах юм гэдгийг нь бол яг өнөөдөр дэлхийд дээр бол тэрийг илчих хүн алга шүү дээ. Яг энэ одоо ковидын үе бол тэдэнд дуусна гэдэг. Вакцин өнөөдөр гарч итл мутацд ороод үйлчлэг нь өөр болчихгоо дахиад нөгөө вакцины хугацаа чинь 20 оны 12 сар болоод эсвэл 21 он болоод ингээд явчихж шүү дээ. За дараагийн нэг асуудал нь болохоор олон улсын нөхцөл байдал тийм ээ. Олимпик цуцлсан тийм үү? Бүр ингээд жилээр хойшлуулад ингээд цуцлж байна. Ихтэй сургуулиудын төрөөн бид хэдий ярьж байсан асуудал тийм ээ. Маш олон одоо
гадны их дээд сургуулиуд Австрали, Америк, Канада, Хятад орнуудын дээд сургуулиуд бол одоо гадны элсэгчд болон одоо суралцагчдаа 2021 он хүртэл авахгүй гэж байгаа юм. Та нар онлайнаар сур. Тэ энэ семестр онлайнаар сурч байгаа. 21 оны одоо 2 дугаар семестрээс гайгүй болох юм бол та нар on campus буюу сургууль дээр очиж сурна гэдэг. Ингээд нөхцөл байдал чинь бол ингээд биднэрт хизээж төсөөлж байгаагаар өөрчлөгдөж байгаа. Монгол улс ойролцоогоор 40 мянган оюутан дэлхийн орнуудад суралцдаг. Магадгүй энэ 100 одоо 6 сард бараг 8 нислэг болж шүү дээ. Тий. 10,538 иргэн маань одоо ирсэн байна. Энэ одоо хүнд хэцүү үед улс бол одоо онгоцоо нисгээд зөвхөн одоо тэр чинь бол тусгай үүргийн онгоц нисч очиж авч байгаа шүү дээ. Бусад одоо байхгүй. Тээврийн салбар бол хэцүү байдалд байгаа. Гэсэн хэдий ч 6 сар дахиад ингээд нисээд эрэгтэй аавна. Дараа нь нөгөө бид нар бас түрүү ярьжсэн иргэд маань ирээд яг хуу энд ирээд өөрснийгөө одоо тэр тусгаарлагдаад манай улс дотор алдаагүй учраас Монголдо ирэх нь хамаагүй илүү байхгүй юу? Одоо их тархацсан орнуудыг бодох юм бол тийм. За тэгээд нөгөө пандемик чинь намжлаа гэхэд яаж буцах уу? Дахиад нөгөө 10-20 мянган хүн чинь явах болно шүү дээ. Амьдрал юм чинь тийм ээ? Энийг л тэр ковидын дараах эдийн засаг буюу одоо шилжилт хөдөлгөөн мөвмөнтэй тэр оюутнууд одоо жишээ нь 21 онд ковид дарагдахгүй байлаа гэж бодоход тэр 10-20 мянган оюутнуудаа хэдүүлээ эндээ хаана шингээх үү гэдгийг бодох тэр залуучууд ажлын байр хэрэгтэй, сурах сургуулиуд хэрэгтэй. Гэт ингээд энэ бизнесийн болон амьдрах нийгмийн бүх юм чинь бол энэ вирус ч өөрчлөлт байгаа байхгүй. Бараг бүхлээр мутацид оруулж байгаа юм шүү дээ. Тий. Одоогийнхаа нийгэм асуужлах уу? Хараа ингэж байгаа байхгүй. Чи нэг хүн ковид-19-оор ингэж вирустэд өвчлөлчлөө тий. Тэгэхэд нэг ойролцоогоор нэг 20 орчим сая төгрөгийн зардал гардаг юм шүү дээ. За тэгэхээр чи хэрвээ Монголд алдсан байх юм бол за чинь 2000 хүн вирусчлээ гэж бодоход манай Монгол дийлэх байсан. Тэгэхээр одоо бол эдийн засгийн нөхцөл байдал чинь бол жишээ нэгдүгээр улирлын өдөр би тайлбарлаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр эн чинь бол ингээд өнөөдөр 1000 машин гарч байгаа. Нүүрс чинь бол сэргээд эхэлчихлээ шүү дээ. 1000 машин гараад ирнэ гэхлээр бид хэд бол тодорхой одоо валютын хуримтлалтай юм уу нөөц одоо ингээд аливаа одоо борлуулалт чинь экспорт дээр л бид нар байдаг шүү дээ. Уул уурхайн экспорт. Ер нь бол экспортын чинь 80 гаруй хувь нь уул уурхайн бүтээгдэхүүн багхгүй. Тэрний одоо 30 гаруй хувь нь бол нүүрс, 40 гаруй хувь нь зис гэдэг ингээд тийм ээ. Тэр бол урд төрш бол манай хамгийн том модалтай авч энийг нэгдүгээр ингэж сайжруулж ингэж байж ээж дараагийнхаа одоо хуримтлалуудыг бид нар хурдан бий болгохгүй бол өөрийн жилдгээр Америкт бол $35,000 амжилж байгаа. Нэг хүнийг. Нэг хүнийг үү? Нэг хүнийг. Ер нь бол одоо нөгөө яг ковидын эсрэг яг юу гартсан биш байгаа байхгүй юу? Яг тодорхой им тийм ээ. Олон имийг одоо нийлүүлж таашин доохын эсрэг имийг бол ковидд хэрэгжилж байгаа шүү дээ. Энэ өөрөө үнэтэй юм баггүй. Тэр бүр 3 дозоор хэрэгжилж байгаа. 3 дозоор хэрэгжилж байгаа тийм. Дахлаасаа хэрэгжилдэг тийм ээ. Хятад бол сая Ухаанд улсын том пандемик юугаар дарсан гэхлээр Хятадын одоо уламжлалт эмчилгээг ашигласан. Тэр бол зардлыг бууруулж байгаа байхгүй юу? Яг цэвэр Европ эмчилгээ хийх юм бол зардал өндөртэй болно шүү дээ. Тий одоо миний гол асуулт бол ийм байгаа юм л да. Хэрвээ манай Монголд одоо юу гэдэг тий одоо ингээд манай монголчин ингээд дотроо ингээд тархаагүй нэгэд яриад байгаа шүү дээ. Тэнгүүд ингээд зарим нэг хэсэгт нь бол ийм яарад байгаа байхгүй. Одоо ингээд яг бодож байгаагаас одоо зарим нь хилээ нээгээч, ингээч, тэгээч гэл ингээд яарад зарим нэг хэсэг нь бол ийм юу өссөн байгаа даа шүү дээ. Бид яг нөхцөл байдалд манай засгийн газрыг хэрэгжүүлж байгаа өнөөдрийн одоо энэ гаднаас авж байгаа иргэдээ аваад тий тусгаарлаад тодорхой хугацаанд одоо байршуулаад тэгээд тэр хүмүүс тэр чинь бас айгүй өндөр зардалтай шүү дээ. Тэр хэдийгээр төр бол энийг ингээд аагаад ямар ч байсан бол одоо ойролцоогоор 10,000 гарan иргэдээ аваад ингээд янз бүрийн байдлаар бол одоо ингээд бид нар алдахгүй байгаад байна гэдэг чинь бол манай бидний өнөөдрийн хэрэгжилж байгаа тэр арга бол одоо зөв байна гэсэн үг байхгүй. Зөв байна гэсэн. Сая жишээ нь Оросоос ирсэн оюутнуудаас маш их гарах байх гэсэн чинь бол ер нь 6% нь гарлаа шүү дээ. Тэ? Тэр бол одоо биднэрт маш их мөнгийг хэмнэж байгаа, цаг хугацааг хэмнэж байгаа, тэр хүмүүсийн эрүүл мэндийн байдлыг хэмнэж байгаа ийм нөхцөл байдал. Зүгээр энийг бид нар дотроо алдах юм бол уучлаарай эдийн засгийн тухай ойлголт, хөрөнгө мөнгөний тухай ойлголт бол одоо шал өөр. Шал өөр. Тэр тухай бол одоо бид нар мөнгөтэй мөнгөгүй баян ядуу байх нь хамаагүй юу? Яаж амьд явах вэ? Тэсэхгүй шүү дээ бид нар. Надад бас нэг бодлоо байгаа. Бид нар 2 сард
2 сар 3 сард бид нарын ковид гарлаа гэж хамаг юм хаагаад ингэж яхад бүр үнэндээ хүн болгон баг 3 давхарж маска зүүдэг байсан шүү дээ. Тийм шүү дээ. Тэ. Одоо байхгүйгээс юм анзаарч байна уу? Гудамжаар ер нь маскгүй бүр маш их хүн болчихжээ. Тэгээ энэ хүмүүс сиг одоо хитрхи бас сэтгэлийн амар байлгаад байна уу гэж бодоод байна л да. Тэгээ энэ нэвтрүүлэх зориулж маск авснаас хэлээрээ. Бас нэг амар тайван зураг шиг маск хийсэн шүү дээ. Энэ юус тээ. 3 сарын нөгөө Франц эхний хүн нөгөө нэг ковид туслаа гэсэн чинь 10 хоног ажиллаагүй тий. Ажиллаагүй. Би лав хас. Ер нь бол тэр чинь дотооддоо бид нар алдах юм бол тэгэл бүгд юм болсон шүү дээ. Тэр бол одоо юу юм бэ? Яг нөгөө Францын нөгөө байдаг тэр нөгөө тэр зоонд чинь ICC юм. аюуд штэ. Би аюуд штэ. Харин би Анх отхныг л яриад байна даа. Тэгээ яг нөхөр яг хоёулагийн байдаг офис чинь тэргээр нэг хоолунд дээр явцсан байсан штэ. Тэгээд Наскад. Тий, Наскад орсон байсан. Тэгээ өглөө би ажилдаа ирсэн чинь нөгөө гадаа ингээд цагдаараас зогссон яв гээл явуулаад тэгэл яг би бодчихсон байхгүй. За одоо энэ ч ямар үед юу хийгээд байна те нөгөө грек контракт хийж байгаа айлууд нь байхгүй болцсон тий. За яг нөхцөл байдлаа харъя гэсэн ажилтнуудын хувьд ч гэсэн ингээл тий чөлөө авъя, шидши явъя гэж ажилтаа ярих юм байж гин. За бүр оффистоо ч орж болох боломжгүй болчихлоо тий. Одоо яана энэ байдал хэзээ одоо тий ингээд гэл бодчихсон. Гэхдээ л ер нь зогсолтгүй л байсан л да ажиллаад хичээгээл. За би ч өстө та хэдий сонс аягүй сайхан позитив. Нэг юм асууд. Бид нар л юм яриад байгаа. Чи миний ажил чи ч бас барилгын салбарт ажиллаж байгаа. Тэгээд барилгын салбарын энэ бизнес юу Монголд бас сүүлийн хэдэн жил бол маш сайн өгсөн шүү дээ, тий. Тэгэхээр энэ жил ингээ хараад хахад зүгээр гаднаас барилгын салбарыг сайн мэдхгүйсэн гаднаас харахад юмны үннүүд нэмэгдэж чинь нөгөө импорт байхгүйгаас болоод тий. Нөгөө зардлууд ч маш их нэмэгдээд энэ талаар юу яг барилгын салбарын бизнес ямар вэ? Ковид бас нэг сүүлд орсон. Гэхдээ орсон ч байх одоо тэр барилгын компани гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа. Тэгэхээр гүйцэтгэх захирал гэдэг бол одоо тузд заавал тэр хэлсэн одоо тэр гоолуудыг биелүүлж ажиллах ингээ давгчгүй хүчин зүйл бас байна дахиад. Тэгвэл одоо нэг сүүлд нэг барилгын экспо болоод тэд нар нэг намайг одоо маш сайн каркас зарсан захирал махирлыг онцож бас нэг ярилцсанд орсон. Гэхдээ би бас дахиад энэ салбараар одоо яхаас асуух гэдэг байна. Тэр нь юу гэхээр барилгатайгаа холбоотой. Барилга бол жоох хүнд байна. Яг тэр одоо та хүн мэдээ харж байгаа цемент ингээл жоохон үн өсөөл олдцгүй болол урдаас орж ирэхдээ ханган нийлүүлэгч нар нь багасаад хүнд металлуудаа одоо элемент төгхийн материалууд ашигладаг тэр нь үн бүхэн өсөөд аюу хүндрэлтэй. Тэгээ одоо нэг асуудал юу үүсэж ирэхээр манайх хоёр барилгын төсрөө орсон. Нэг нь хотын төвд 17 давхар одоо Avenue Residence гэдэг төсөл рекламч юм биш үү? Тим төсөл эхлүүлсэн. Азар тэр нь угсартай ажил дууссан. За одоо Яармагт бол бид нар аюу зоригтой 840 айлын 6 блок бүхий орон сууц эхлүүлнэ гээд 3 ээлжээр явж исэн бол эхний ээлж нь азар ус угсартай ажил дуусгаад 2 дугаар ээлжнэр одоо маш их хэмжээний цемент дарамтар болоод тэгээд тэрийг оруулахын тулд хүмүүс бодохдоо амар том ашиг хийх гээд өндөр үнийн метр квадраттай үн тавьдаг гэж боддог боловч сагуу зэжлэлтийн зардал банк тэгэл ингээд маш олон юм ордог материалын их бол баг. Тэгмүүд одоо нэг юм хурдалд орчод байгаа. Худалдаа авахч мөнгөгүй байна. А бид нар барилга барихын тулд өндөр үн тавихаас өөр аргагүй. Тэгээ одоо энэ мохордол дээр одоо яах ёстой юм бүү мэд. Гэхдээ хамгийн сони юм нь бид нар нийтдээ 110 орчим байр борлуулсан байна. Манай баг хамт олон. Тэгэхдээ энэний яг 85 хүн дандаа Солонгост байгаа ажил хийж байгаа залуучууд, Японд байгаа ажил хийж байгаа залуучууд, Австрали, Америк. Тэгээд үлдсэн одоо тэр 20 гаруй хүн нь оюу толгой, 5 толгой, эрдэнэс 5 толгой дандаа энэ уул уурхад ажилладаг доктортой цалинтай залуучууд гарч байгаа. Тэгээ одоо ярин тиймэрхүү л байна. Одоо ингээл таа гурвч бол гурлаа хөөрхөн нэмэгтэй юм болоод яриад байх юм. Би бол одоо жоохон хасагдаад байгаа. Яг барилгын салбарын хувьд. Би бол яг нэмэгтэй гэж яриаг шүү дээ. Ерөнхийдөө юу болгож байна. Үгүй чи ярьсан. Тэр одоо яг ийм асуумаар байна. Тийм зэрэг. Барилгын салбарыг та юу гэж бодож байна одоо? Барилгын салбар бол худалдаа авах гэсэн яах вэ одоо? Энэ ковидын үед одоо барилга барих юм одоо ямар хэцүү. Тэгэхээр цементний үн чинь 140 байсан шүү дээ тий. Бөөний үн тий. Бөөний үн сүүлдээ бүр 180 гэж би сонссон. Жижиглэнгийн үн 300 гэж сонссон. Уг нь бол манайх чинь цементийн 2-3 том үйлдвэр барьсан шүү дээ. Тийм ээ. Сая тонноос дээш одоо цементний үйлдвэр дотоодынхаа одоо түүхий бүтээгдэхүүн дээр нь шохон дээр одоо суурилсан цемент байсан. Би тэгээд
тэрийг одоо яг зах зээлийг хангаж ийн гэж ойлгож ирсэн байхгүй юу? Миний хувьд бол хангалттай одоо шууд тэл. Тэ? Үгүй яг тэгээд нэгэнт бодит байдал дээр цементний үн өсөд байна гэдэг чинь бол дотоодын нөгөө цементний үйлдвэрүүд маань өөрснөө хангаж чадахгүй шүү дээ, тийм ээ? Яг бол тэд нар чинь бас цементний үйлдвэр орчоод эргээд лоббид бол хятадын цементийг оруулах болсон байхгүй. Тийм ээ? Тэгэхээр одоо тэр зах зээлээ яаж одоо тооцоолсон байсан юм. Би бол энэ дээр яг хувийн хувьд бол бас жоохон шоктой байна. Би бол дотоод хангацлаа гэж бодсон. Манай цементний хэрэглээ эсвэл энийг олон төмөр зам яваад, замын засварууд яваад ингээд тэднэртэй холбоотой манай төслүүд өргөж байгаа учраас холбоотой учраас цементний үн өссөн баг. Цементний үн өсөх юм бол тэгээд нэгдүгээр барилгын салбар чинь юм байгаа шүү дээ. Газраа худалдаж байгаа та нар. Тийм. Газрын худалдаж авсан үнийг нөгөө байр худалдаж авах. За байр худалдаж авах хүн дээр ямар мөнгө нэмэгдээд ороод ирнэ гэхэлэр чинь газар худалдаж авсан үнэ чи барилга барьж байгаа ямар нэгэн байдлаар шингэн. Тэрлүү татсан дэд үтсээ шингэн. Дээрээс нь барилгын материалаа шингэн, ажлын хөлс үйлдвэрлэлээ шингэн, тийм ээ. Тэгэхээр бол одоо мэдээж одоо барилгын үн өртөг бол өөрөө өндөр гарна. А яг тансаг зэрэглийн одоо юу гэдгийг орон сууцыг бол хэдэн худалдаж авах вэ? Тэр хүмүүс нь бол авах чадaltaй хүмүүс нь миний бодлоор бол авцсан. Тийм шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр л та нарын одоо барилгын компаниудын таргет бол юу ах вэ гэхээр дундаж доошоо давхаргын хүмүүс зориулсан барилгыг барих гэхлээр өөрөө чи хэлээд байгаа барилгын материал, ажлын хөлс, одоо арматур, цементний үнээс бодвол бол барилгын үн бол буухгүй байгаа шүү дээ. Гэтэ би бас энэ дээр нэг давуу юм. Би ахны хэлсэн тусч. Төр энэ дээр дэд үтс дээр туслах хэрэгтэй байхгүй. Дэд үтс тэр газар хоёрыг бид нар тодорхой одоо юугаар одоо хөнгөлж юм уу одоо тэр олгож штэ тийм үү. Газрыг бол бодлогоор одоо шин сая хэллээ штэ гадаадд байгаа монголчууд их байр авж яана гэж юм тийм үү. Тэгэх юм бол бид нар Улаанбаатар хот одоо иргэндээ таатай смарт хот болно гэдэг ингэж бол тэр одоо тэр Area City гэдэг одоо сая нэг яриглаа штэ тийм их хурлаар ороод батлагдаа Төв аймгийн одоо тэр онгоцны буудлын тэргээр одоо хот барина. Тэгвэл тэрний газрыг барих гэж байгаа компаниудад нь бол одоо яг газрын зарах ёсгүй байхгүй. Тийм шүү дээ. Тэгээд дид үтсэн ингээд ороод өгсөн учраас чиний өртөг бол тэр барьсан өртөг л байх хэрэгтэй. Барьсан өртөг бол арай өөр үт юм байлаа шүү дээ. Тэгдэг бол сайхан байна. Тэгэх юм бол харин хэрэглэгчдэр нэгдүгээр тэм дүнтэй орон сууц очно. Хоёрдугаар та нарт ч гэсэн эргэлт сайтай байх байхгүй. Нэг хүнтэй байшин барьчаал тэрийгэ зарах гээд одоо энэ чинь 30 мянган саяхан л 30 мянган хоосон баригдсан одоо зарагдаагүй барилга Улаанбаатар хотод байна гэсэн тооцоол байсан байхгүй юу? Жишээ ковидоос өмнө байгаа л да. Тийм ээ, борлогдоогүй байгаа. Тэгэхээр тэрний ард дээр дахиад барилга бариад ингээд нэмэн нэхлээрээ Яармагт бол маш их одоо барилгачлалт явж илээ шүү дээ. Яармагт бас. Тийм ээ. Тэ? Тэгэхээр Яармагт те. Одоорынхын хэлж байгаач бас зөвлөдөө. Гэтэ ер нь бол тэнд би одоо хотод очиод бас яг тэр зохион байгуулалтын алдаанаас болоод аюу хэцүү болчиход байгаа бас тэр чинь шүү дээ. Бас яг fresh city болж чадахгүй. Тэр Aero City л гоё болд юм байгаа. Тэрнээс чи одоо тэр чи бөглөрлөх хэссэн. За миний энэ сэдв яах вэ? Би ч өөрөө сүулдэ зочих байна. Өөрөө өөртөө бизнес ковидын дараа барилгын салбарын тухайд ярьлаа шүү. Ковидын дараа ч барилгын салбарт нэмэгдэх юм бол байхгүй. Хэсэгтээ нэг 2-3 жилдээ баг сэргэх юм уу? Энэ юу яа ихтэй сургуулиудын газрыг яаж өгдөг? Бас л худалдаж авах уу? Үгүй шүү дээ. Үгүй. Юу? Хувийн юу улсын юу гэдгээрээ хувь бол мэдээж бас худалдаж авах уу? Ер нь бол ингэсэн л юм шиг байна лээ. Газар олголтууд аль дээр дууссан шүү дээ. Одоо ер нь Улаанбаатар хот ч юм аль нэг дүүрэгчин газар олголт ер нь байхгүй байгаа зү тий. Миний тэгэхэд Японд сурж исэн сургууль юу байхгүй? Рицмекан гэдэг одоо Японы заан нэр сургууль шүү дээ. Тэрний Ойта гэдэг одоо Кюшарл дээр байдаг мужид байдаг нэг кампус байдаг байхгүй. Тэр үл ер нь дэлхийн баг хамгийн глобал сургуультай баг дэлхийн 96 27 орны хүмүүс сурдаг. Одоо Монголоос одоо нэг хэд хэдэн хүмүүс сурж исэн бай. Ер нь л дандаа гайгүй айлын хүмүүс сурдаг тийм сургууль байхгүй. Нилийн гайгүй уус дээр гайгүй л өвдөн шүү дээ. Гайгүй юм шиг. Тэр чинь бол $100 л явсан юм байна шүү дээ чагаас. Тэгээд тэнд яасан гэхээр нөгөө нэг мужаасан шууд за нэг иймэрхүү сургууль ингээ барих гадна гэдэг энэ тентгийн муж руу хүсэлт явуулсан юм байл л дээ ер нь л. Тэгсэн чинь тэр муж энд нэг хажууд нэг жижиг хоттой. Тэр хот нь ингээд нэг жоохон хөгшчүүлэхтэй ерөнхийдөө нэг жоохон ингээд хамаг юм ингээд доошоо уруудсан тийм уруудл руу орсон ийм хот ирсэн чинь нэг уулыг зүгээр өгсөн байхгүй.
Тэгээ нөгөө уулан дээр нь тэгшилж хагаад кампсаа бариад. Тэгээ нөгөө дэлхийн олон орны хүмүүс чи ирэн тэгээл ингээд тэн чин 1-8 мянган хүмүүс цуглараад ирэхээр тэр хотыг тэр чигээр нь буцаага сэргийгээд эдийн засаг бүх юм ингээд шал уруулга асчих жоох. Тэгэхээр би юу гэж бодсон гэхээр ерөөхдөө яг манай Монгол тэр нөгөө би яриад байгаа шүү дээ, их сургуулийн газар үнэгүй хөлт юм уу яриад зү. Тиймэрхүү байдлаар сургуулиудаа ингээд жоохон тархаагаад тэр чинь нөгөө төрж одоорынхын хэлдэг улсаас дэд бүтцийг шийдэх хэрэгтэй. Газар гэдэг чинь өөрөө дэд бүтцэлтэй. Одоо тийм наад гоё юмнуудыг чи ингээд нөгөө Гэтэ яг наад сэдв чинь бол яригжил байсан л да тий. Сургуулиудыг ингээд амар хурц сэдв болсон. Хөдөө аж ахуйн сургуулаа сэлэнгэр үгээ гаргах чи Юу багнуулуугаа гэдэг сургуулийг чинь тэр өмнө говь руу явуулчих гэдэг юм уу тий. Хамгийн харамсалтай нь одоо миний зүгээр харж байгаагаар бол нөгөө улс төрийн амжилтгүй популизмын авенжерүүд чинь энийг чинь байхгүй болгочих. Гадаад хүнэлт имий таашаа гараад хэрэггүй. Өстө онцгүй юм хийх чинь гэдэг. Тэгээд тэрийг ингэ дэмжиж байгаа маасаа болохоор дэмжлэг амар хэцүү баг. Харин тийм. Түрүү чи одоорынхын сэдвийг үргэлжлүүлмээр санаанууд ямар сэдв санагдаад. Одоо ороод ирсэн 12 мянган оюутнууд хайчих вэ? За одоо ийм асуулт заяа. Та одоо ингэ бүр ийм эрх мөхөө хүн байсан бол яаж зохицуулт хийх байсан бэ? Би одоо тийш одоо сая бодлоо. Танаас айгүй эрийг юм та яах вэ? Манай барилыг яах вэ гэж чи давчих хэлэхэд тэр байна гэхээр одоо манай бодлыг хаагчлаа. Шийдлэг хүн байна. Ер нь л нь шүү дээ. Би зүгээр тэр 12 мянган оюутнууд төр хэлэхэд бол ер нь яг оюутан гэдэг үл нь шүү дээ. Ер нь супер ноу-хау гэхгүй. Тэ? Бүр шилэмэд санаа тэр хэрэглээ тэгэл байх хэвээр. Дээрээс нь тэр хүмүүс бол үнэгүй амар тий волонтер хийсэн ч гэсэн ингээд шууд үзье тий галцаа гэдэг тэр хүмүүст бол тийм мөнгө төгөр нэг айхтар чухал биш байхгүй. Бид нар нэг ингээм амьдарч л болж лээд нэг 200-300 долларт амьдарчдаг хүмүүс л байгаа шүү дээ тийм. Тэгэхээр тэднүүсийг зүгээр үнэхээр ингээд юу яатсан бол ирцэн бол тэднүүсийг гоё одоо Монголын том корпорацууд MCS үдэмдээ хаана тэднүүс айгүй гоё тийм юу болгоод дадлагын оюутнаар ч юм уу тийм ингээд байлгаад өөрсдөө нь Монгол төрнийхүүд ингэж бизнес хийдэг иймэрхүү орчин байдیں۔ Тэ ажлынхаа орчин юм байдаг шүү. Эдүүсийн бүгдийн сайхан тэдвэрт үзүүлчих юм бол эсрэгээр тэд нар чинь буцаад 2021-22 онд явна шүү дээ тайхаа. Явахдаа явна шүү дээ. Тэр бол хараа. Одоо ярьж тэгээд явахдаа тэр юм чи. Гүнж вэж л та би яриа. COVID-19 яг одоо энэ үед багхгүй да. Тийм. Үгүй энэ чи явах асуудал ярьж тэднийг ажилуулах компани байхгүй. Яг үнэ. Саяхан нэг хүн яриад юу гэсэн гэхэлэр манай энэ хүүхэд одоо 3 дугаар курсээ хятадд сурдаг. Тэгээ одоо ингээд ковид гарчхлаар нь хүүхдээ аваад ирлээ. За одоо ингээд энд нэг сургуульд оруулмаар байна. Одоо яах вэ? Сургуульд оруулж яад хэрэггүй шүү дээ. Өө тэгээ тэр чинь яах вэ? Тэр бол ингээ хүн хүний өөр энэ үнцүү ер нь. А гэвтэл эн чинь тэгж хэлээ. Эцэг эхүүд чинь өөр шүү дээ. Энэ нөхөр бол яаж игээл нэг диплом зулгаах ёстой, нэг бичиг баримттай байх ёстой гэдэг нэг ийм асуудал байгаа байхгүй. А тэгэнгүүт нөгөө сургууль нь нөгөө цахим хичээл нь ороод тэгээ нөгөө нэг сургалтууд нь ороод шалгалтууд нь явцсан. Тэгээ нөхөр нөгөө яг тэр ангиас өргөжлөө сурах боломжгүй болоод гэл ингээд явж байгаа байхгүй. А гэхдээ одоо энэ хүүхдийг бол цааш нь явуулахгүй. Яаж игээл эн чинь ингээд сургана. Тэгээ сургууль дээр нь очингууд намраас авъя гэд ингээд жил алдаад ингээд явж байгаа. Автрын маркет. Тийм наад чинь гэхдээ ихээрээ би ингэж байгаа нь бас нэг тодорхой үе эзэлж байгаа хаа л гэж хэлдэг. Би нэг юм хэлэх наад чинь. Чи нараа наа чи бас айгүй асуудалтай байхгүй. Чи би чинь social studies тэгээ psychology гэж төгссөн байхгүй ерөөхдөө. Одоо хоёул ерөөхдөө нэг мэрэг төстэй тийм ээ. Тэнгүүд за надтай ингээд хамт сурж исэн хүүхдүүд байгаа шүү дээ. Тэд нар ч одоо ингээд ардталтай арай алгатай юу байдин те ингээд тэд нар чинь айгүй гоё сав явчих байгаа. Ман ч юм бол яа тэ үрхэн амтай. Нөгөө танилтал арай алган байхгүй. Ирээд угаасаа 1-2 хүнтэй уулзсан. Тэгээд надаа 500-600 мянган цалин таалагдаагүй. Тэгээд би өөрөө хуваараа ингээл юм хийгээл явсан. Ийм л юм байгаа юм чи. Тэгэхээр хүн яаж тэр гадаадаас ирж байгаа оюутнуудыг хэрхэн яаж хүлээж авах вэ гэдгээс айгүй их юм хамарч байгаа юм. А тэгээд надаа тэр одоо тэр 21 онд ч юм уу 22 онд буцахтаа Монголдоо дуршлаг олоо зөө. Эн чинь эсрэгээр айгүй том давуу тал болохгүй тэр хүмүүс. Тэр хүмүүс Монголд ингэдэг юм байж үү те. Монголоос тэр чинь ингээд гадаад байгаа хүмүүс чинь нэг хэсэг тэнгэр дээр нисдэг байхгүй. Бараг л ингээд Монгол тэрнгүүтэл нэг жоохон юм инхэл тонхолтой зам ахмал тэн дээр бүдэрч унчихад тийм болчтой ер нь бол. Би чинь нэг 4 жил болчиход нэг удаа Монголд ирсэн чинь Монголын чинь тийм байхгүй юу? Бүдэрчлээсээ давсан баярлаа. Тийм учраас тэр хүүхдүүд Монголдоо айгүй гоё те
яг энэ хугацаанд Монголдо ажиллаад өөрсдөө тэр цалин мөнгө нь хамаа авахгүй хамгийн гол нь эндээсээ дуршлагж яад буцаад явах хэрэгтэй тэд нар ч бүр урдныхаа одоо филинг байгаа шүү дээ мэдрэмж тэр юмнасаа бүр 3-аас 5 дахин эсвэл магадгүй 10 дахин илүү юм гээд ирээдүйн тэр юу гэдэг Стив Джобс ч юм уу тэр нь төрөх ч юм болов. Тийм болох боломжтой болох. Энэ дээр нэг гэлсэн юм хэлээ те. Ихээ өтгөрийн бас нэг буянтай энэ модерат хийсэн янз янзын хүмүүстэй ярилцсан. Дөрөвчийн дугаарт одоо Батлан малхын сайд одоо Улсын онцгой комиссийн орлогч даргын хэлснийг өмнө хичлэл татъя. Тэр одоо инхийг сахиулагчдаар явуулсан ойролцоогоор 10,000 орчим хүн байдаг гинэ тий. Тэнд очисон 10,000 залуу ерөөсө буцаж ирэхдээ бид нар ямар сайхан их оронтой юм бэ? Ямар сайхан үнд зүйлтэй юм бэ? Тэнд байгаа амьдралыг хараад бүр ингээд бараг зургийг харахад тэнд амьдрал нь ингээд хэцүү харагддаг гинэ. Тэгэхээр энэ нөгөө нэг сэтгэлгээ нь өөрчлөгдөөд их орондоо хайртай болоод ирж байгаад би баярлдаг гэдэг шиг энэ 10,000 хүн бас ирээд энэ хүн цаг үед одоо энэ үеийг яриад байгаа шүү. Энэ хүн цаг үед байгаа тэр залуучууд ирээд эсэргээрээ бас их орондоо хайртай болоод ямар их тух газар амьдрдсан бэ гэд эдийн засгаа сайжруулах сайн залуучууд болох хаа гэж бас позитив харагдаж байна. Тийм. Тэгээ халиунагаа одоо ерөөс яриулсан. Халиунагаа гэдэг. Одоо яриагаа дагаад зүгээр. Одоо халиунасан шүү. Халиуна юу гэж бодож байна? Одоо энэ 10,000 гэрээ яах вэ яах вэ гэдэг юм руу оролцлоо шүү дээ манай. Халиунаа л гэдэг. Ашаа уучлаа болоо. Ойролцоо. Тэгээ ойролцоо. Ер нь хүмүүс надад үсгэл ялгаатай юм. Тийм. Яг би ингэж л бодож байна л да. Тэгэхээр тэргүй одоо нөхцөл байдал ийм байхад одоо Монголд байгаа олон улсын байгууллагууд ч юм уу те эсвэл одоо Монголд үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд яаж бага зардлаар гэдэг зүйлийг барих гэж хичээж байгаа байхгүй те зарим тохиолдолд бага зардлаар хэдий ч гэсэн яаж нөгөө шилдэг одоо хүний нөөцөө алдахгүй байх вэ гэдэг бодлого хажуугаар нь барьж байгаа тий сурч хөгжсөн. Тэгэхээр энэ цаг үед одоо 10,000 оюутнуудаа аваад ажилуулах байгууллага байвал үнэхээр бахархмаар байна тий. Яаж хийж байгаад яг энэ хийвэл залуусууд өөрсдөө тэрийг яах хэрэгтэй л дээ. Өөрөөсөө хүсэх хэрэгтэй байхгүй. Тэрнээс компани мянга байгаад тэр залуучууд нь өөрсдөө за би гэртээ хөвчий яг бодоод үл юм шиг. Эдийн засгийн форумыг хилцүүлэх шиг болж байна. Ер нь ийм одоо бүх зүйл чинь одоо юу зан төлөв суурилж байгаа байхгүй тийм бүх зүйл зан төлөв бүх зүйл чи одоо сэтгэл зүй суурилж байгаа байхгүй бүр явж нөгөө хаб те сефти чи хүртэл сэтгэл зүй суурилж эхэлж байгаа байхгүй те тэгэхээр нөгөө яг одоо яг ингээл ярихаар нөгөө 10,000 оюут ингээл ярихаар яалтч байхгүй шүү генерашн бодогдчихлаа л да яг одоо энэ үеийн генерашныг бид нар яаж хэрхэн удирдах уу те тэдгээр хүмүүс цаарсан ажлын байр хаана байна тэдгээр хүмүүсийн зан төлөв суурь одоо тий тохирсон ажил олгогч хэн бэ хоёр талаас та өөрж хэлж байгаагаар тий хүсэл сонирхол нийлж ижил мэдээж ирэг энэ бол амжилттай болно шүү дээ тэгэхээр ийм асуудлууд ер нь бол тулгарна л да тэгээ би нөгөө одоо яг нийгэмд нэг ийм төсөл хэрэгжүүлж байгаа байсан яг ковидос өмнө жисээ байдаг байхгүй би тэгээд сонсголын бэрхшээлтэй гэж явдсан байлээ зарим тохиолдолд бол хэлний цөөнх гэж явдсан байлээ яг энэ сонсголгүй иргэдийг ажлын байранд зуучлах гэх тийм төсөл хэрэгжүүлж эхэлсэн. Тэгээ яг энэ нөгөө ковидоос өмнө бол маш олон одоо байгууллагууд те ер нь хөдөлмөрийн тухай хуулиараа бол 25 он тутамд нэг хөгжлийн бэрхшээлтэй иргэн ажиллах хэрэгтэй те. За тэгээд яг нөгөө юу гэдэг хяналтын байгууллагууд мэргэжлийн ялт ч юм уу те ирээд ингээд шалгахаараа танад яагаад 25 он тутамд нэг хөгжлийн бэрхшээлтэй иргэн байхгүй байна вэ гэд хөдөлмөрийн өсний доод хэмжээг 50%-аар нь те ингээд тооцоод торгуул тавих гэдэг. Тэгтэл нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг хайгаад сонгон шалгаруулах гээд ажлын байранд зар тавьдаг нөгөө хүмүүс нь санаа зовоод ч юм уу нөгөө ирдэггүй те. Тэгэхээр нэг ийм гэп байдаг байхгүй юу. Тэгэхээр нөгөө Монголд ингээд 13,000 гаруй сонсголын бэрхшээлтэй иргэд байгаа байхгүй юу. Тэгээд бүтээмжийг аваад үзсэн чинь жирийн иргэдийнхээс өндөр бүтээмжтэй байд юм байна л та. Одоо тэд нар чинь ингээд янз янзын юм сатаарахгүй, янз янзын юм сонсохгүй тийм төвлөрөл сайтай. Тэгэн гут тэдгээр хүмүүсийг ажлын байранд зуучлаа гэдэг энэ төсөл айгүй амжилттай явж исэн чинь корона гараад ирсэн чи яасан бэ гэхээр нөгөө олон улсын байгууллагууд хамгийн ихний хүнийг офис менежерээр бүр авах гээд тэд нар сонсголгүй ч гэсэн тэр эмэгтэй англи хэлтэй. Тэгээд IELTS-ийн оноотой 6.5-ын оноотой. Тэгээд олон улсад одоо тийм ингээд яг энэ сонсголгүй иргэдэд төлөөлөд Монгол улсаас яваад ийм конференцд оролцдог. Тэгээд ингээд хүний амны хайрцагаар уншдаг. Нөгөө маш их хичээл сэтгэл байгаа байхгүй тий. Тэгээд тэр эмэгтэйг ажилд оруулах гад бид нараас бөөн баяр болоод төслийнхноороо тий баг баяр тэмдэглэл ажилд оруулах болсон чинь олон улс одоо нөгөө нэг юунаас нь цаанаас нь тий удирдлагаас нь нэг бодлого барья гэдэл ингээд шийдвэр гаргаж байгаа байхгүй. Тэр нь яаж
бага зардлаар эдгээр хүмүүсийг ажилуулах уу? Эсвэл хэрэггүй ажлын байр байна уу? Тэ одоо яг одоогийн нөхцөл байдал одоо яг тийм чих ачаал авахгүй ажлын байр байна уу? Тэгвэл цомготгож эхлэе ч юм уу? Тэ ингээд багасгаж эхлэе гэдэг бодлого бариад бидний энэ төсөл ингээд хоошоо суух хэмжээнд хүрч байгаа байхгүй. Тэгээ бид нар дахиад концепц өөрчлөөд дахиад л ингээд хичээгээл явах гэж байгаа. Тэгэхээр ер нь бол ажил олгогч талдаа нэг юм хүндхэн асуудал байна. Сэдврүү оролцож өгөхгүй болоо тань чинь бүр хөдөлмөрийн зах зээл рүү яваад байна. Ковид яриа. Яг зөв баярлалаа мэд. Тэгэхээр чинь юм байхгүй. Та хэд ингээд зөндөө олон тарлын юм ярьж штэ. Тэгэхээр энэ нэг хүн өртөөд байгаа биз? Тийм байна. Оюутнуудын тухай ярьж штэ бид нар тий. Z generation чинь өртөж штэ. Зүгээр мөрөөрөө сургуульд сурж исэн хүүхдүүд энд ирлээ тэнд шал өөр сургууль сурж исэн. Энд ирэхлээр чинь сурж исэн сургууль нь байгаа ч юм уу байхгүй ч юм уу. Тодорхой хугацаанд барыг одоо зүгээр шулуухан хэлэхэд жилийн хугацаанд Монгол улстай ажиллаж амьдрах шаардлагатай болчихлоо шүү дээ. А энэ чинь болохоор нөхцөл байдал нь болохоор кино театрын хаалттай, спортын тэмцээн уралдаан сатаарах юм байхгүй. Ийм нэг сонин entertainment юу ч байхгүй тийм ээ. Баар байхгүй. Стрессээ тайлах тийм ээ. Ийм нөхцөлд одоо тэр залуучуудыг яаж одоо зөөлөн газардуулах уу гэдэг асуудал байгаа тийм ээ. А тэднэрт бид нар ямар одоо төр засаг одоо юу гэдэг олон нийтийн байгууллагууд, бизнесийн байгууллагууд ер нь бүгдээрээ л одоо ийм би бол энэ дээр хариулт хэлж чадахгүй ягаад гэвэл энэ хинч хариулж чадахгүй байгаа хариулт байхгүй. Гэхдээ энэний хариултыг бол бүгдээрээ бодож олох хэрэгтэй. Энэ за хүмүүсээ яаж одоо хятад сурдаг 11 мянган оюутнаа буцааж аваач сургах уу? Хизээ. Тийм ээ? 30000 одоо Америк сурж байгаа оюутнуудаа хизээ буцааж аваач гоо. Шинээр өнөөдөр 12 дугаар анги төгсөж байгаа хүүхдүүдэд ямар сургууль сургах уу? Дотооддоо юу гадааддаа юу гэдэг айгүй тийм одоо сонин нөхцөл байдал байгаа байхгүй. 12 дугаар төгснө энэ жил би одоо 20 оны 5 сард 12 дугаар анги төгсөөд Америк сургуульд явна гэсэн хүүхдийн мөрөөдөл биелэхэрэг болчихж байгаа байхгүй. Тэр бол одоо бараг нэр. Энэ нь бүгдээр одоо асуулт хариулт хайх хэрэгтэй. Би нэг юм асууж хутаа хэдүүндээс. Одоо би ингэж бодоод байгаа хгүй. Би ч одоо намайг хүмүүстэй гэл хөгшин сүнстэй л гэдэг. Хөгшин хүн шиг юм ярих гэдэг. Одоо энэ солонгос ч нэг юм дэв ээлжийн босгосын том компаниуд байдаг шүү. Яг дайны үед мүд ингээл өөрсдөө юм аавгөл улс орны нэг үндэстний нэг юм нээгдлээ шүү. Тэгээд улсаа босгоод үндэстний хангаад дараа нь дэлхийн ертөнцид явж ш гэдэг хаа ирч гэдэг юм. Бидэрт нэг талаасаа тийм сэтгэлийн хандлага байхгүй юм шиг. Нөгөө талаасаа сайн ингээ барилга дээр ч юм дээр ярьж шүү. Ажиллах цалин тэгэл тэр газрын өртөг гэл юм байдаг. Одоо энэ залуучдын нэг юм тийм боломжтой болов нөгөө мартагдшгүй намар гэх кино шиг бүгднийг сайхан ногоо тариулаад тарьсан ногоороо цалинжаал эсвэл одоо тиймэрхүү одоо нэг юм кампайн зүйлдэ юм уу яа тийм боломжтой юу? Яага болохгүй гэж. Уг нь тий. Одоо ногоо тарихаас өөр ямар ажиллагаа жишээлбэл. Гэхдээ түрүүчийн хулангийн ярьдаг нөгөө генерашны асуудал байхгүй юм. Тэр генерашн тэхгүй л дээ. А тэрийг цэрэгжилтээр л хийн. Тэхгүй юу дулаа. Хагадгүй. Тэгэхээр одоо ярихаа. Тэр шууд яв гэж явуул. Гэртээ байгаалах юм. Яг сая л тийм дака тэгээд байгаа хөх тэр нэг том корпорациудын бол төрөөс ингээд барууны эдийн засгийн одоо эдийн засгийн авж үлдэхийн тулд сая Японы жишээг чирлээ солонгосын шиг төр ингээд авч том мөнгө хийдэг те. Бүр ингээд бүтэн жилийн борлуулалтын тэнцэх хэмжээний мөнгийг ингээд өгдөг тийм үү дэмждэг. Тэгжээж тэр ажлын байрнууд том дэлхийн зах зээл дээр борлуулалтаа хийдэг үйлдвэрүүдэд авдаг тийм ээ. А манайд бол яг өнөөдөр бол төр бол одоо яг иргэндээ таарсан юмнуудыг л хийгээл байгаа шүү дээ. Өөрийнхөө энэ чинь бүх юм бол одоо юу гэдэг нь да хүнжлийнхээ хэрээр хөлөөж ийн гэдэг нэг үг байдаг та. Тэгээ тэр үл одоо бид нарыг бариад байгаа. Гэхдээ бид нарыг юу ч хийхгүй, юмыг бодохгүй, шинэ арга барил олохгүй, энэ гарцыг хайхгүй байна гэсэн үг биш шүү дээ. Мөнгө бол тийм ээ. Тэр бол тэрийг л хайхаж байна. Тэр та дөрөвтний сони юм хэлэх үү? Хизээний дугаар дээр үлээ. Баг 3-4 дугаар дээр 6 аймгийн засаг дарга орсон тий. Тэгсэн чинь ингэ чинь заяа. Аймаг болгонд нь одоо жишээлбэл тэр Доромт аймаг тий төмөр замны төсөлтөөр ажил залуучууд олддгоо гэж юм. Тэгээ ирэхээр мэрэгчийн ангч гэдэг юм уу? Ажлын байрууд ихтэй. Тэгээд 4 аймгийн засаг дарга нь ямар ч гэсэн манай аймаг дээр ч ажиллаач тий. Ажил нь байна. Тэгээ улсын ажил учраас мэдээ цалин байна. Тэгээ ирдгүү гин залуучууд өөртөө. Ажилгүй хүмүүс ирдэг. Тийм тэгсэн мөртлөө цалин хамгийн амар нь саяас 2 саяас дээшээ. Жишээд англи хэлний багш нар гэдэг ирдгүү гин. Тэгээ залуучууд яагаад ирдгүү юм бэ? Орчныг бүрдүүлээд дугуун зам барьсан л гин. За тэгээ цэцэрлэг түрээлэн барьсан л гин. Одоо энэ үдчихэж байгаа залуучууд ер нь бол хандлагаа солих цаг болцсон байхгүй. Нөх одоо нэг ийм гадаадаас ирэхээр би бол одоо шулуух хэлэхэд нэг Zara-гийн нэг ганц гуталтай нэг хэдэн брэндийн хувцас ингээд нэг ээлжиж юм шиг Instagram зураг тавиал. Тэгээ нэг ийм хөдөө очиж ажиллана гэхээр балаа гэж боддог. Тэгээ ийм хандлагаа сольчвол ууг нь манайх шиг юм хүн ам цөөхөн газар тэр том төслүүдэд дагаад болон залуучууд нь явах юм шүү.
Таны яг нөгөө түрүүний ярьдаг шиг нөгөө уулыг сэтлээд залуучтай отхон болгодог. Нийгэм өөрснөө одоо залуучууд баг өөрснөө л тийм болгочих. Тэгээ сая таад ярих харах. Хотын соёл гэж юу нь юу вэ? Давка наадах нь чи байж байгаа юм л дээ. Тэгээд яриулчих таад. Яриулчих. Их хурлын дарга шиг болно шүү дээ. Байж байгаа. Хамгийн одоо түрүүний хулангийн ярьдаг дээр бас хэлэхэд одоо манай генерашн өөр гэдэг шүү дээ. Манай генерашн бол би дээр ярьс те. Баахан Японы судлаач, Америк орн судлаач, маркетингийн менежер, хууль. ерөөсөө тийм яг ийм мэрэгжлийн ажил хийх хүмүүс ховор, ерөнхий мэрэгжил бүгдээрээ нийтдээ сонгогдсон. Тэгээд тэр нь бас амар хэцүү. Одоогийн хүүхдүүд бол гэхдээ би муухагаар хэлэхэд энэ шинэ генерашн бол хүссэн үсээгөө сонголт байхгүй юм байна. Утаарсаа ажиллаа шууд их юм шүү дээ. Одоо энэ үед чи яах юм бэ өөр? Би чи одоо уг нь уран зохиолоор төгссөн гэдэг ээж аав нь ковид үед ажил хийгээл гаргаад явна шүү. Би ингэж бодож байна. Одоо тэр нөгөө эн чин дотор нэг гэп гараад байна шүү дээ. Тийм. Одоо жишээлбэл энэ бидний үед ч гэсэн те одоо энэ Z generation гэж яриад байгаа те хаана ямар ажлын байр эрэлттэй байгаа, ямар ажлын байр, тэгээ ямар мэрэгчлэр сурвал би ажилтай байх юм бэ гэдэг мэдээлэл нь байхгүй. Одоо яах одоо ингээл яг гэхээр ингээл бодлого гэл нэг юм ярих гад байна л да. Тийм ярих гад байна. Наадаж айгүй амар асуудал боломж байгаа даа хараа чи ингэж идэж штэ. Одоо хүн болгон гар утстай байгаа тий гар утсан дээр угаасаа дугаар авдаг тийм үү дугаарн дээр нас хөөсөн тодорхой байдаг тийм үү тэгээд дээрээс нь тэр утас нь хаана байгаагийн локейшнээр нь олчих болно тий тэнгүүд нь тэнд байгаа тэдээс тэдэн насны эрэгтэй ажилгүй хүмүүсийн судалгааг нь авч жагаад тэн дээр тэгээд хүний хувийн нууц одоо тийм юм байх бол хэцүүлтэй ер нь тэгэл болгочихгүй гэж уул нь бол бизнес мэс яриад донгосоод одоо мөнгөтэй байгаа юм шиг мөнгөгүй байгаа юм шиг ингэж ярьж байгаа одоо энэ одоо юу гэдэг намайг яриулж байгаа одоо энэ улсын цогц гэмсэхэнд баярлаа гэдэг. 2 сараас хойш нэрээ дотроо яатсан бол яах байсан тий? Яах байсан тийм үү? 2000 одоо бид тэгээд 2000 ковид тусахад ард нь хэдэн тэрбум төгрөг вэ? 400 тэрбум. Сая энд одоо 170-ын дүн 3 угаарч мотор 6 сая доллар болж шүү дээ. Харин тэгээд амар байна. За байж байгаа. Манайх ер нь л агуу тийм. Одоо яг бол манай нэвтрүүлгийн эхлэлдэр л баг төгсгцсэн юм байна. Юу тэгсэн шүү дээ. Бид нар бол алдаагүй цоргаан зорон болсон. Тийм учраас бид хэд ингэж ярилцчих гэдэг шиг. Айгүй тийм. Тэнгүүд угаасаа ярьж Юу Монгол улсын ковидын дараах мараа дэлхий санаад байна. хамгийн амар нэвтрүүлгийн цаг дууссан. Дуусах чинь яах вэ одоо? Ярих байхгүй мó. Ажлын байран дээр одоо ингээл зарт явдаг шүү дээ тий. Яагаад хүн ирэхгүй байна гэл ингээд. Тэгэхээр анханасаа танах юугаар харчих хэрэгтэй. Тавигдах шаардлага харах хэрэгтэй тий. Одоо хамгийн энгийн жишээ ихж хагаад тоогоо чекж байгаа хүнд англи хэлний мэдлэг юм уу те хэрэгтэй юу? Магадгүй те бизнесийн удирдлага зогссон ч юм уу те эсвэл магистрийн зэрэг хэрэгтэй юу те нэг ажил олгогчийн биш ажил горилгчийн сэтгэл зүй гэж байдаг байхгүй юу? Одоо ажилд орох гэж байгаа хүний сэтгэл зүй 10 тавигдах шаардлагыг 8-ыг нь харчаад 8-д нь тэнцээд 2-ыг тэнцэхгүй байвал за би очиод яах юм бэ гэд хоошоо суудаг байхгүй. Тэгэхээр яг тухайн ажлын байран дээр хэрэгтэй тавигдах шаардлагыг нь үнэн зөв тодорхойлоод тэгээд ингээд улирал тутамд нэг юм хүний нөөцийн менежер аавна гэж зар тавиадах юм бол нөгөө байгуул одоо ажилд орох гэж байгаа хүн маань харна штэ. Аа гэдэг компани бол байнга л хүний нөөцөө халдсан байна гэт те. Тэгтэл нөгөө яг цаанаа бол ажил олгогч маань хүний нөөцгүй л яваад байгаа байхгүй бүтэн 3 сар ч юм уу те. Тэгэхээр хэрвээ та хүний нөөцийн менежер аавна гэж зар тавиад нэг сарын дотор ирэхгүй бол хүний нөөцийн ахлах менежер аавна гэд арай өөр тавиад үз те. Та эргээд нөгөө тавигдах шаардлагаар хараад үз. Нэг яг тухайн ажлын байрыг хийхэд те яг энэ тавигдах шаардлага хэрэгтэй юу гэд. Тэгэхээр нөгөө ажил олгогчийн болон ажил горилгчийн сэтгэл зүйн хоёрын хооронд юм уу тавигдах шаардлага хооронд юм асуудал үүсээд байгаа учраас тухайн ажлын байрууд чи хоосон байгаадах магадлал өндөртэй байдаг. Ер нь нөгөө бүтэц эдийн засгийн бүтцээ харах хэрэгтэй байхгүй юу? Хулаа эдийн засгийн бүтцэн. Сая хэлж шít уул уурхад давмгаалж шít одоо шин тийм ээ. Дараа нь бол сервис индустри тийм үү? Үйлчилгээний дэлгүүр оршоо одоо гэд ингээд тийм ээ. Дараа нь бол одоо юу гэдэг юм банк санхүүгийн байгуулагч. Тэгэхээр манайд бол нөгөө аж үйлдвэрийн салбар маань хөгжөөгүй учраас хулангийн хэлээд байгаа тэр нөгөө маш их бизнесийн удирдлагын бакалавртай хүмүүс байгаа байхгүй. Манай орон судлаач нар бас. Тийм одоо тийм. Тэгэхээр яг гэхдээ энэ түрүүний хэлдэг тэр одоо гадаад төгс энд суралцж байгаа хүүхдүүдийн мэрэгжил мэдлэг бол ирээдүйдээ хэрэгтэй. Ирээдүйд үү? Яг 10 жилийн дараа тэд нар чинь хэрэгтэй болно шүү дээ. Дэлхийн нийтийн энэ хандлага, энэ бизнесийн орчин чинь өөрчлөгдөд ирэхлээр тэр одоо сурж байгаа хүүхдүүдийг л буруутгах хэрэгтэй. Хаваач үргэлжлэн юм билээ. Манай найз одоо уурлах.
Японы судлаач төгссөн нэг нэр бүхий сургуулийг заяа. Тэгэл ерөөсөө ажиллахгүй байж байгаа ганцхан үеэр гарсан заяа. Суумо тайлбарсан шүү дээ. Тэгэхээр яг тиймгүй үед гараад гарчдаг яах юм бэ? Яг надтай холбоотой байхгүй бас. Нэг хүн би бас яг Японоор судлаач бас суумо тайлбарлаж ирсэн. Өө ямар мал юм мэдээ. Манай хүн чинь яг өөрөө Гөө гэхдээ тэр чинь ингээд нэг имийг хүн сайн эзэмшнэ гэдэг чинь. Японы одоо сумагийн одоо соёл иргэншлэр тэр чинь айгүй их юм ярьдаг байхгүй эднэр. Зөвхөн хоёр бүхийн бөгөлдөд тэ. Манай хоёрын навыг сайн мэдсэн. Хоёр бүхийн тухай ярих биш. Тэр одоо Төмөрбаатаргой эднэр чинь бол ингээд түүхтэй тэр орны тэ ингээд маш гоё аялал жуулчлалтай холбоотой тэр ёс заншилтай тэр холбоотой зөндөө тэрсэн ингээд харахад бүх хөрөлдөд цаана бол биднэрт маш их мэдээллийг өгч яадаг. Тэгэхээр мэрэгжил бүхэн сайхан тэрийг бол одоо тэрэг нэг юм асуу. Нэвтрүүлгийн цаг дуусгах гэдэг нэгээс нэг юм асуу. Одоо ингээ манад үйлдвэрлэл байхгүй нэгдэж штэ. Жишээ үйлдвэрлэл ингээ бүрэн хэмжээнд хөгжөөд ингээ явахгүй нэгдэж штэ. Ер нь одоо ингээ сайз та ингээ цемент хэдүүл ярьсан штэ. Одоо шууд ингээ бүтэн үеийг өөрчлөх гээд ингээ мэрэгжлийн дандаа юм үйлдвэрлэлийн юмнууд болгоод хүчээр ингээ юм сонголтын зөвхөн үйлдвэрлэл болгож болох уу? Гэхдээ одоо яваад байгаа. Тэгээд байгаа юу? Яваад шүү. Одоо ингээд төмөр зам бариад эхэлнэ гэдэг чинь явж лээ гэсэн үг. Сүүний үйлдвэрүүд нэмэгдэж байна, тийм ээ? Нефтийн үйлдвэр гэдэг ингээд төрөлжөөд ингээд жанр нэгсэл яваад байгаа. Тэгэхэд бид нар бол яг зүгээр өнгөцгөн хараад байгаа байхгүй юу? Далд утгаараа бол одоо юу гэдэг оюу толгой, таван толгой, тэгэл угаах үйлдвэр, зэсийн одоо баяжуулах үйлдвэр гэл ингээд аяндаа ингээд нэмэгдээд ингээд чинь төрөлжөөд яваад байгаа шүү. Уул уурхайн салбар чинь, дэд үтсийн салбар чинь нэлээд өөр болж монголчууд замаа тавьдаг болно гэдэг чинь замын компаниуд маш ихээр нэмэгдэн олон одоо инженер аяндаа эн чинь ингээд нийгмийн тэр нэг одоо сүүлийн 30 жилийг л бид нэр харахад өөрчлөгдөд байж хандлага нэг хэсэг бүгдээрээ 8 чин болсон биз дээ тий. Одоо нэг хэсэг би одоо ингээд даргалагч ирэхээ идлээд манай нэвтрүүлэг бол та дөрөвтөө зориулаад тусгаалan бараг 10 минут илүү явчлаа. Тэр энэ ковидаас болоод энэ одоо эдийн засгийн тодорхой хэмжээний шоконд орсон бизнес эрхлэгч тий би хуваарь бизнес эрхлэлт маш олон залуучууд үзэж байгаа баг. Энэ залуучуудаа зориулаад яг 1 минутанд багтаагаад нэг юм урайлах ч юм уу эсвэл нэг тодорхой нэг тий энэ үед ингэрээ гэдэг нэг юм зөвлөч за ингээд хамгийн их сургалт өгөөд позитив яваа эмэгтэйгээс эхлэе. Тийм за маш баярлалаа. Тэгээ ямар ч үед бол ер нь нөхцөл байдлаа маш хурдан дасан зохицох энэ бол чадвартай байх хэрэгтэй юм байна гэж бол бодож байгаа. Тэгээд тэгтээ тэргүй байдал бол ойлгомжтой байна шүү дээ. Ковид хизээ дуусах нь тодорхойгүй те. Хизээ одоо бид нар ийм одоо хуучин шигэ болох нь тодорхойгүй те. Бага нөхцөл байдалд бол яг одоогийн нөхцөл байдалтай тааруулж бизнесээ хэрхэн яаж өөрчилж болох вэ те. Хэрхэн яаж хөгжүүлж болох вэ? Хэрхэн яаж энэ эрсдлийг даван туулах вэ гэдэг бодлогыг маш хурдан хугацаанд шийдвэрээ гаргаад те би бол ер нь бол ойрын зайныг гүгч байх дуртай. Уртын зайнаа тэгэхээр хурдан шийдвэрээ гаргаад хурдан үр дүнгээ үзээд ингээд явхад бол бидний хувьд бол одоо тэг болохгүй зүйл байхгүй байх гэж бодож байна. Ямар сайхан. Эмэгтэй үний үгээ гэж. За одоо ярих. Чи хэлээ. Одоо ярих гэж хэлчихлээ. Одоо ярих. Би бол дахиад нэг гарна. Ярихгүй би юм уу. Би бол ер нь бол энэ цагийг зөв ашиглаасаа те залуучууд хувийн хөгжлийг одоо энэ юун дээр маш олон одоо онлайн сургалтууд, онлайн одоо шийдлүүд тийм ээ. Тэгээ энэ бизнесийн ялангуяа бүр одоо бизнесээ сонгох гэж байгаа, эсвэл одоо сургуулаа сонгох гэж байгаа, ирээдүгөө сонгох гэж байгаа залуучууд бол энэ дэлхийн нийт ямар амар юм жижиг юм дээр өөрчлөж байгааг бол одоо биеэрээ бүгдээрээ үзлээ шүү дээ тийм үү. Тийм одоо эрсдэлтэй орчинд орж үзлээ. Бүр дэлхийд даяараа ганцхан одоо юу гэдгийг хятадууд орчоод бид нар зүгээр суугаад байгаа юм биш. Тэгэхээр энэ нөхцөл байдалд хурдан одоо маневрлах хэрэгтэй, өөрийгөө хурдан бэлдэх хэрэгтэй, дасан зохицох хэрэгтэй. Дээрэс нь бол цагийг зөв ашиглаад өөрийгөө хөгжүүлээд авах хэрэгтэй. Бүрсүүл. Би юу. За би ер нь бол залуучууд зөвхөн залуучууд ч гэдэг юм байхгүй. Ер нь үзэж байгаа хүмүүстэй л ер нь яг энэ цаг хугацаанд бол маш мэдрэмжтэй байх хэрэгтэй. Нөгөө түрүүн л хэлсэн нөгөө өсөглөн байх хэрэгтэй, чигцөөлөнтэй байх хэрэгтэй. Тэгээд хурдтай байх хэрэгтэй гэдэг нөгөө юмнуудыг л ер нь дахин хэлээд баймаар. Тэгээд чигцөөлөнтэй гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр ер нь бол дүр зургийн гаргасан энэ альва нэгэн шийдлүүдийг ер нь дугуйл дагж явах хэрэгтэй хүмүүс шүү дээ. Бид нар ч хөөдлөн тэгмээр байна л гэж хэлмээр. Тэгээд маскгүй байгаа хүмүүсийг маска зүүцгээ. Сайхан ариун цэврээ сахицгаа.
Ит та бүхний хүндэлж маск авсан шүү. Ингэж хэлэхгүй л араас нь өөрөө зүгээгүй байж байгаа. За тэгсэн шүү. Тэгээд хамтдаа гоё даван туулцгаая л гэж хэлмээр байна да. За танд. За нийгмийн хөтөстэй. Нэмэлт тагчсан шүү гэдэг байхгүй. Ерөөд бол ийм л дээ. Ямар нэгэн боломжоор дахиад боломж гардаг тийм. Өнөөдөр жишээ нь энийг би зарлаа гэхэд энийг үнэхээр зарагдахгүй бол газ үнээр нь ч юм уу те эсвэл жоо алдаад ч юм уу зараад дараагийнхаа руу ордог ч юм уу те. Ингэж явсан дээрх. Гэхдээ яг одоогийн нөхцөлөд бол ерөөсөө тэр мөнгөгүй баян ядуу шүү дээ. Хамаагүй. Тийм хамаагүй болчиход байгаа байхгүй. Бид нар одоо юу гэдэг биднээсийг одоо ингэж телевиз үзээд сууж байгаа хүн байхад те интернет одоо юу гэдэг инхи ахын од ахын барьсан байгааг хэрэглээ сууж байгаа хүмүүс байгаа тийм үү. Тэгэхэд зүгээр ингээд телевиз үзээд биднээсийг харах хүмүүс байгаа те. Хэд цаана харахгүй бас хүмүүс байгаа. Өсвөлэн өнөөдрийнхөө хоолыг яа гэж байгаа хүмүүс байгаа. Тийм болохоор бид нэр за хоёр талхтаа бол нэгийг нь илүүчлээ те. Зовж байгаа хүмүүстэй зарим нэг нь өгөөд ч юм ингээд нийгмийн эерэг уур амьсгалтай, эвтэй найртай, нэгдмэл бэж л бид нар энийг даван туулах шүлтдгийг хэлмээр. Тэрнээс бол одоо юу гэдэг надад бол одоо нэг бизнес бол нэг хайхтар чухал биш шүү дээ яг нэг нөхөл Яггүй хэллээ шүү. За ингээд одоо төгсгөлийнхаа мөчийг өөрөөр дуусгая да. За манай нэвтрүүлгийн оролцогчдын хэлсэн 90 сайн сайхан бүх санаа шийдлийг авч энэ хүн цаг хугацаанд Монгол улс цор ганц коронавирус дотоод алдаагүй улсынхаа одоо статусыг хадгалж тий сайн сайхан бүхэн дээр хүчээ нэгтгэж хамгийн хүчтэй үндэстэн байх болтугай гэж ерөөхөд нэвтрүүлгээ төгсгöö баярлалаа.